За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Бид бүгд өнөөдөр нэгэн мундаг эгчийгээ баярлуулахаар байгаа газарт нь хүрэлцэн ирсэн байгаамаа. Ингээ бүгдээр орж баярлалцгаая. За, сайн байцгаана уу? Цэлээ хүү гэж хүн маань. За, сайн байна уу та? За, юуны өмнө танд баяр хүргэе. За, баярлалаа. За, манай цэцэгт мэндчилгээ компаниас явж байгаамаа. Хаанаас өрөөд ирчихвэ? За, тэгээд танд энэхүү сайхан цэцгийн баглаг нэгэн мэндчилгээний хамтаар явуулсан байгаа. Та ер нь хинээс гэж бодож байна? Бодож байгаа юм байна уу? Өвөр хүүхдүүд юм болов ах トゥ төрөлгсээс юм болов гэж бодож шүү дээ. За, танд маань явуулсан мэндчилгээ байгаа. Түүнд нь энийг танд уншаад өгье. Тэгээд хоёулаа хинээс вэ гэдгээ мэдээ. Сэлэнг аймгийн эрүүл мэндийн системийн байгууллагад тасралтгүй 53 жил ажиллаж, энэ хугацаанд хөдөлмөрийн хүндэт алтан газс болон хөдөлмөрийн гавьяаны улаан түгийн одонгоор шагнуулж, амжилттай он жилүүдийг угтсан таньда халуун баяр хүргье. Амьдрал нь аз жаргалаар дүүрэн байг, ажил үйлс нь бүтээлээр дүүрэн байг, хүсэл бүхэн сэтгэгчлэн бүтэж байг, хүссэн бүхэн биелэх болтугай. Дархан уул аймгаас хайрт дүү Отгон цэцгийн гэр бүлээс гэсэн байна. Баярлалаа. За. За, тэгээд танд энэ дүүгээс нь энэхүү сайхан цэцгийн баглааг мэндчилгээний хамтаар явуулсан байгаа. Та тэгээ бас хайртай дүүдээ хандаж хэлэх үг байвал бид бүгдээр дамжуулаад камер руу гарч байгаа сэтгэлийнхаа үгийг хэлвэл. За. За, дүүдээ болон дүүгийнхаа ханы ижил өвөр хүүхдүүд маш их баярлалаа. Эгчийг хүндэтгэж, хүндэтлийн юм гоё цэцэг бэлгэлсэнд эгч нь маш их талархаж байна. Тэгээд дүүдээ болон ханы жилд нь үр хүүхдүүд нь эрүүл энх, ад жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За. За, та бүгдэдээ маш их баярлалаа. Цэцэг хөргөж байгаа хамт олонд эрүүл энх, бас эрүүл байх хамгийн чухал учраас эрүүл энд сайн сайхан байх болтугай гэж өрөөё та бүгдэдээ. Ажлын өндөр амжилт хүсье. За, баярлалаа. За, энэ мэндчилгээ нь байгаа. Дүүхэн сайн уншиж За, ирсэн. баярлалаа. За, баярлалаа. За, сайхан За, баярлалаа. баярлалаа. За, За, баярлалаа. баярлалаа.